Цэнхэр манан сонгосон алсын барааг ширтээд цэлгэр сайхан нутгаа сэтгэл багтам харахад үлээж байгаа салхи нь үнсээдж байгаа юм шиг өршөөлт эзэмнгаар илээдж байгаа юм шиг. Энэрэнгүй сайхан санагдахад илэг зүрх минь догдолж, хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрхдэг. Өргөн сайхан нутгийнхаа өвчүүн дээр нь төрөөд, өнөр уудам талынхаа өнгөт амьдралын төлөө ам бие зориулдаг ариун нандин заншилтай өвгөд хөгш дээдсэн минь үрээ гэж найдаад үлдээж надад өгсөн өнөр Монгол орны наран намайг гүйгүүлж, нарийн салхин нүлээж, намраа хуран тижээж, найртай сайхан орон минь надтай хувь нэг байдаг тул унсан энэ нутгаа би өөрийн бие шиг хайрлаж, угаасан тунгалаг мөрнөө би эхийн сүү шиг сандаг. Энэ нутагтаа би эзэн юм. Инхрийлэлд нь өссөн хүүн юм. Ирээдүйг нь түмэнтэйгээ босголцох их үүргийг хүлээсэн юм. Нэг